За, сайн уу манайхаа. Ман чи ойр үед бичлэг хийхгүй байгаа та зүг мэдж байгаа. Учир нь ман чинь хичээл номоо хийгээд завгүй. Тэгээд сүүлд 2 сарын өмнө хийгээд, тэгээд нэг сарын өмнө хийсэн байгаа. Тэгээ цагаан сарын золгол. Нэрээ тэгээ та зүг сайхан шинэ вүү онд минь тарган давтаар вүү. Тий. Өнөөдөр би тоглоом тоглохгүй. Яг тэгээч өнөөдөр тоглоом тоглох хүсэл би жоохон мөрөөж байгаа хичээл ном доо. Тэгээд нэг юм харуулах хийсэн юм аа. Одоо би энийг манчин тэг манчин нэгсээ ойлгодгүй. Тэгээд yes, ингээл явж байгаа. Би тэгээд завгүй хичээл ном та зүг дээр юу ингээл өөрөөний унтарч гин. За, тэгээд хаасгаа зү. Биш, буруугаар болгосон байна. Яаж тэхүү? А, тийш штэ. Бэлгүүнээ на тархиа сэрэхүү ноён минь гэд миний тархинууд яг ингэж харьцдаг байхаа өөртөө. Тэгээд одоо би удахгүй 100 subscribe хүрэх гэж байна. Та зөв намайг сайн дэмжээрэй гэж би хүсэж байна. Тийм ээ. Одоо хардаа манайхаа 96 болсон байна. Ее! Одоо эхэндээ оо, where is my mouse? А, энэ эхэндээ ингэж яваад 95 болсон, 94 болсон, 93 болсон, 94 болсон. Одоо би цаашдаа бичлэг хийнэ гэж яримаар байна. Гэхдээ удахгүй хичээл мичээл дуусгахаа. 94. Бодохоор л баярлаж байна. Та зөв намайг дэмждэг тэ дэмждэг коммент бүх юм бичдэг байсан. Та зүг баярлалаа. Хайртай шүү. Одоо 100 subscribe хүрэх гэж байна. Одоо 94 subscribe. Yes. Та нас subscribe дараарай гуйж шүү. Ман тэ шууд ман чин шууд 100 болонгуутаа шууд баярлал хоёр хамраас цус гаргах. Тэ манайхаа дэмжээрэй манайхаа. Эхэндээ та зүг ойлгохгүй байх. Би угаасаа ингээд элэндээ ингээд бичлэг хийгээд иймэрхүү гэсэн. Yes. За, өнөөдрийн бичлэгээр ингээд дуусаж байна. Та бүхэндээ subscribe хийх дарсанд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.